Сайн байна уу багш нараа. Би Флоор сургуулийн биологи багш Оюрдэнэ. Миний хувьд 2017 оноос 4-р жилдээ Флоор сургуульд ажиллаж байна. Ажиллах хугацааны маань сүүлийн 2 жилд дэлхийд их нэг ковид-19 цар тахал тархсантай холбоотойгоор танхимын болон цахим сургуулийг хослуулан ажиллах шаардлага гарсан. Та бүхэнтэй цахимаар ажилласан туршлагаасаа хуваалцах гэж байгаадаа баяртай байна. Цахимаар хичээллэх үед бол маш олон асуудал бэрхшээлүүд тулгарч байсан. Хамгийн чухал нь би өөрөө залуу багш учраас надад цахим хичээлийн сан, видео бичлэг, анимашнууд, материалын сангийн маш их дутагдaltaй байсан. За ингээд эдгээр асуудлаа шийдвэрлэхийн тулд бол хамт олонтойгоо ярилцаж, цаг харгын нэгдэл, секцийн нэрээ туршлагаа солилцож, сайн туршлагуудаа түгээж, за мөн сургалтын менежерээсээ үргэлж тат зөвлөмж зөвлөгөө авч ажилласны үр дүнд эдгээр асуудлуудыг бол амжилттай даван туулж чадсан. За миний хувьд бол хүүхдүүд маань цахим хичээлдээ хэрхэн оролцож байгааг дүгнэхэд бол маш их чармаалтай зүтгэлтэй уралцж байгаа харагддаг. За үүний одоо жишээлбэл 6 ангийнхан болвол хүүхдүүд маань хичээлдээ орохдоо бүгдээр формо өмсчихсэн, компьютерийнхаа өмнө, нутсныхаа өмнө ингээд бэлдээд байж байгаа маш их хөөрхөн харагддаг. Хүүхдүүд маань өөрсдөө хичээлдээ чармаалтай зүтгэлтэй байхад, амун багш нар маань хүүхдүүдээ сургах гэсэн чин сэтгэлтэй байхад бол одоо орон зай хувьд хаанаас ч гэсэн хүүхдүүд маань хичээлдээ бүрэн сурч боловсрох боломжтой болжээ. Миний хувьд 6 ангийн анги удирдсан багшаар ажилладаг. За ангийн сурагчид маань бол 25 сурагчтай. Өөрийн ангийнхаа сурагчид дээр ингээд ажиглаад дүгнэлт хийгээд үзэхэд бол цахим хичээлийн эхлэл үедэр бол маш их ингээд идэвхтэй байгаад цахим хичээлээс ингээд өдөр өнгөрөх тусам жоохон идэвхэн сулрах байдал ажиглагдчихсэн. Ийм учраас хүүхдүүд аль болох идэвхтэй хичээлд нь оролцуулах тал дээр анхаарч ажилласан. За ангилтэй бол жишээ нь одоо сурагчдаа өдөр бүр 7 хоногийн сүүлийн өдөр болгон ангийн хурал хийж, янз бүрийн хичээл болгоноор тэмцээн уралдааныг зохион байгуулж байсан. За жишээ нь бол одоо химийн хичээл дээр хими элементийг хин сайн мэдэх вэ? Англи хэлний хичээл дээр spelling bee, биологийн хичээл дээр эсийн эргэцэнцрүүдийг хин сайн мэдэх вэ гэх зэргээр тэмцээн уралдаан зохиогоод түүнээсээ ингээд цахим талархал урамшууллыг хүүхдүүдтэй өгөх байдлаар ажилласан. Ингэснээр бол хүүхдүүдийн маань идэвх оролцоо мэдгэцгүүд дээшилжсэн. За мөн одоо гэртээ хүүхдүүд маань удаан хугацаагаар байхаар гар утасны хэрэглээ маш их нэмэгдчихсэн. Ийм учраас гар утасны хэрэглээг нь аль болох зөв боловсон болгох тал дээр нэцэгчүүдтэйгээ хамтран зэгчүүдтэй хэрэгцээт аппликейшнуудыг санал болгоод эцэгчүүд маань түүний хүүхдүүдэд утсан дээр нь татаж өгч ашиглуулах байдлаар ажилласан. Ингэснээрээ хүүхдүүд маань гар утасны хэрэглээг илүү зөв зохистой болсон. Би багшийнхаа зааж өгсөн аппликейшнуудыг ашигласнаар гар утасны хэрэглээг илүү зөв зохистой болгосон. Далуу багш болгоны хувьд бол цахим хичээлийн сан бол маш татагдaltaй байгаа нь бол ажлын хамт олноос харахад ажиглагдчихсэн. За ийм учраас би миний хувьд 6-12 дугаар ангийн сурлагын удирдамжийн дагуу хичээлүүдийг, PPT хичээлүүдийг бэлтгэсэн. За ингэснээрээ бол нийтдээ 310 PPT хичээлийг бэлтгэн хичээлдээ ашиглаж байна. За мөн одоо хичээлдээ ашиглах одоо видео бичлэгүүдийг бол янз бүрийн вебсайтуудаас татан авч видео бичлэгийн санг бүрдүүлсэн. Ингэснээрээ хүүхдүүд маань хичээлдээ илүү идэвх сонирхолтой байдлаар хандах болсон. Цахимаар ажиллах болсноор цахим орчин дэх хичээлийн тийм тоо бол эрс нэмэгдсэн. Ингэснээрээ бол одоо боловсролын үнэлгээний төв, багшийн мэрэгжил дэвшлүүлэх институт, тэлээ хичээл гээд ингээд улс орны шилдэг багш нарын хичээлүүдийг үзэж туршлах судлах боломж олцсон. За миний хувьд бол тэлээ хичээлүүдийг нэг бүрчлэн үзэж тэмдэглэл хөтлөөд үүнийгээ бол өөртөө арга зүй гарын авлага болгон ашиглаж байгаа. За ингээд 6-12 дугаар ангийн биологийн нийт хичээлүүдийг үзэж тэмдэглэл хөтлөхөд бол ойролцоогоор 200 гаруй хуудастай юм гарын авлага бүхий материал бий болсон. Үүнийгээ бол би одоо хичээл сургалтандаа өдөр тутамдаа ашиглан ажиллаж байна. Онлайн хичээлийн үед надад ямар нэгэн сад бэрхшил байгаагүй учраас багш маань хичээл орчныхаа дараа групп бичлэг хэлбэрээр тавьждаг байсан учраас хаанч хизээж үзэж болохоор давуу талтай. Мөн тухайн хэд сэдвийнхээ дагуу цахим тестүүдийг ажиллуулдаг. Хичээлдээ ашиглах цахим тестийн сан тутмаг байгааг анзаарч харсан учраас хүүхдүүдийнхээ мэдлэг чадварыг шалгахын тулд цахим тестийн сандаа болох зорилго тавиан ажилласан. За энэндээ бол одоо Google Forms те гих мэтчлэнгийн янз бүрийн програм аппликейшнүүдийг ашиглаж тестийн сан бүрдүүлэхэд бол одоогоор нэг 30 орчим тестийн сантай болоод байгаа. Үүнийгээ мөн цаашид бол илүү түгээж дэлгэрүүлж ажиллах тал дээр анхаарч байна. Эсэлтийн эрхийн шалгалтанд бэлтгэхдээ сүүлийн онд бол 2015-аас 2020 оны эсэлтийн эрхийн шалгалтын материалуудыг blueprint-ийн дагуу холж, за мөн 2006-аас 2020 оны эсэлтийн эрхийн шалгалтын материалуудыг агуулгын ай бүрээр нь ангиллаж сурагчдаа тухайн агуулгын хүрээнд одоо ажиллах тестийн санг мөн бүрдүүлж ажилласан. 10-аас 11-р ангийн заавал судлах агуулгын хүрээнд, сурах бичгийн хүрээнд ийм гарын авлага, тасгал, тест
бодлогын юм гарын авлага эмгтгэлийг гаргасан. Үүнийгээ бол мөн одоо цахим хичээлдээ өдөр тутамдаа ашиглан ажиллаж байгаа. За энэ тестийн эмгтгэл маань бол ойролцоогоор нэг 2000 орчим тесттэй нэг 200 гаруй хуудастай ийм гарын авлага болоод байна. Тэгээд ийм одоо тест гарган ажилласнараа бол сурагчдад маань бол мэддэггүй цахид твшил гарч байгаа хэлэхэд бол таатай байна. Цахим болон танхимын сургалтыг хослуулан ажиллана гэдэг бол багш хүнээс маш их ур чадвар, цаг зав, арга барилыг шаардж байна. За ингээд мэрэгжил нэгт багш нар болон сурагчдаа сурлага, урлаг, спортын өндөр амжилтыг хүсэн хэрэгё. Эх орондоо ихийг бүтээ.